Бусдад ном сургаалыг зөв хүрэх, буруу хүрэх гэж байна л да. Одоо бидний ярьдаг зөв сүсэг биш л, мохор сүсэг биш л гэж. Жишээлбэл 1930-ийн оноос өнөө хүртэл Монгол улс одоо тэгэд 70 жил социализмгүй болж байгаад 90 оноос ахин сэргээд арчлагаад шашин намтай болоод ингээ хөгжиж явж байгаа. Тэр үед одоо дээр үед хүн болгоны мэдэндээ хувцаагаа бол буйнаа бар. За нүрэгаа бол бас буйнаа бар тий. Ингээд альцвэн. Гэвч бурхан багшийн айлтууд юу байдэн гэхээр лам хүн өдөр болго усанд орж хөстөө. Лам хүн өмсөж байгаа хувцаа шагаанаас дээгүүр байх хэрэгтэй гэж. Энэ юу хэлээд байна гэхээр цэвэрч юм баа гэдэг тий. Тэгэхээр нөгөө нэг ингээд энэ хүү соёл иргэншилт гарсан одоо сайн хэлсэн бидний тэр хэрэг угаа бол буйнаа айлн гэдэг хөхтэй зурж ин л доо. Энэ юу хэлэн нэг бол хуурамч соёл буюу мохор сүсгийн хэлбэр. Тэгэхээр мохор сүсгийн хэлбэр буруу шашин номыг юм уу ингээд бид нар өөрсдөө давхар судлахгүй зөвхөн нэг хүний үгээр тагнаад байвал одоо яах нь вэ? Нүүр гараа угаахгүй ингээд хертэгэ баригдвал нэм бактери их болно. Нэм бактери их болсны хэрээр бидний бие одоо организм өвчин дахал тусгах их болно. Тэгэхээр энэ сургаал амлыг бид нар судлах хэрэгтэй. Тэ? Зөвхөн лам хүн гээд лам нар биш. Ингийн хүн хүртэл давхар судлах хэрэгтэй. Аав ээж хэлсэн гэд итгэж болохгүй. Эртдэр үеэс дамжигдж ирсэн гэд итгэж болохгүй. Ном судар дээр бичсэн гэд итгэж болохгүй тийм. Ийм 10 зарчим байгаа юм л да. Итгэж болохгүй гэсэн. Яавал итгэж болох юм шигтэй гэвэл тэр зүйлийг хийгээд үр дүнгийн амсаад одоо тэр нь ямар үр дүн өгөөж гаргаж байна? За энэ бол одоо муу үр дүн өгч ивэл тэр муу зүйл, а сайн үр дүн өгч ивэл сайн зүйл гэдэг нь хүмүүс мэдэх ёстой. Тэгжиж итэх гэж байгаа. Тэгэхгүй өнөөдөр дийлэнхээрээ бол бас бид бүхэн зарим тохиолдолд ингээд нийтээрээ ингээд масаараа, нийт масаараа буруу юм руу анхаарах буюу залхуу болоод байгаа. Тусдын үгээр дамжигддаг тий. Дээр үеийн эцэг өвгүүдийн сургаал нам зөв байлгүй л яг хөө. Тэр цаг үедээ тохирсон. Гэхдээ тэр болго ингээд шинчлэгдэж, тэр болго өөрчлөгдөж бидний амьдрал ахуд ирэх үе байна. Дээр үед бол одоо шүн хумсаа авдгүү гэдэг тийм. Хумсаа авал одоо чөтгөр ирнэ ч гэдэг юм уу тийм муу гэл. Тэр чи юу хэлж ийнхээр дээр үед гэрэл байгаагүй юм аа. Латаа байсан. Ланы гэрэл хумсаа авал хумсаа илүү аваад тэр махын гимтэх буюу өөрөө өвтөх хаялтай. Тийм болохоор шүн хумсаа авчлахгүй байх нь шүү дээ. Багш маань тэгжсэн. Яагаад гэд тэр соёл юмнаас юм уу юмнаас асууж ий тийм. Яагаад авч болохгүй юм гэдэг. Одоо хумс авах дээр жишээл яагаад хумсаа авч Ягад чихээ ухчлахгүй юм шүн. Шүн чихээ ухвал цаашаа ингээд хамаагүй ингээд гүнзгий ингээд тэр чих ухчих байгаа зүйлээ оруулаад хингэргээ цолгоо юм л та. Хингэрэг цолно гэдэг нь алгуураараа ахиж идэхгүй бол тэр хүн дүлийн юм уу эсвэл сонсголын бэрхшээлтэй болох боломжтой. Тэгэхээр эрүүлэмдээ урчилсан сэргийлэх аргагүй шүү дээ энэ чинь. Зөвхөн тэр үедээ тохирулсан одоо тий хүмүүс за ингэж хэлвэл энэ хүмүүс ингэнэ гэдэг ойлгоно гэж байна. Тэгэхээр аливаа нэгэн зүйл аливаа нэг юм ягаад гэж асууж явах хэрэгтэй. Тэгэх юм бол тэрнийхээ асуултанд яагаад гэдэгт хариулагдж ивэл энэ маань учир утгатай бөгөөд өрөөгөөчтэй зүв байна гэж ойлгож байна. Зарим нь биний хувьд бодоход. А яагаад гэдэг асуултанд асуултанд хариулагдахгүй байгаад түүнийг улам илүү амсруулж судлаад үнэхээр зөв үү буруу юу гэдгийг хөө хөө өөрөө ойлгож авах хэрэгтэй.